Найдварга төгшөн санал байли. За тэгээд энэ гурилын үнийн асуудал дээр за үйлдвэрүүд нь үйл ажиллагаа зогсчихгүй, монголчууд гурилаар тасарчихгүй, гэхдээ үнэ нь өсчихгүй. Одоо тэгээд бид нэг ийм л хувилбарыг авахаас өөр харахгүй шүү дээ. Тэгэхээр энэ уулзалт, энэ байнгын хорооны энэ нэг одоо мэдээлэл сонсож байгаа энэ үйл явц ингээд зогсохгүйгээр хөдөө аж ахуй яам ч гэсэн ингээд нэг байнгын хорооны хурал болоод өнгөрлөө гэхгүйгээр энэ гурилын үнийн шалтгааныхаа асуудлыг нь гурил үйлдвэрлэгч нартайгаа бас нэлээд сайн ойлголцож ярьж энэ дотооддоо юм үйлдвэрлэдэг болъё гэсэн тэр зарчмаа бас алдаж болохгүй шүү дээ бид нар. Тэгэхээр энэ юм аа барьж гэхдээ бас ингээд хувилдаад үнэ нэмээд байж болохгүй. Ард нь энэ чинь улс даяараа хохирдгийм байна гэдгийг би бол наминдаал таа бүхэнд одоо бас тайлбарлалаа. Таа бүхэн мөнгөний бодлогын тэр бодлогын хүү 13 муравчин танараас болж байгаа хөдөө аж ахуй тэр дундаа гурилын үнээс болж байгаа гэдгийг ойлгосон болов уу гэж ингэж бодож байна. Тэгээ эн чинь жирийн бизнес эрхлэгч нарт хүртэл дарамт болж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр манай байнгын хороч гэсэн ер нь эндээс бас нэг тодорхой чиглэл өгөөд энэ одоо байгууллагууд холбогдох байгууллагууд нь юу хийж байгаа талаар бас тодорхой хугацааны дараа эргэж мэдээллийг сонсох ийм юм руугаа орох яасан юм бэ? Зүгээр ингээд нэг сонсоод өнгөрдөг баймааргүй байна гэж нэгдүгээрт санал байна. Хоёрдугаарт энэ олон энэ тарайлан эрхлэгчнэр яриад байна. Улаанбуудын борлуулалтын асуудал. За чанартай чанаргүй янз янз л байна. Энэ хүмүүс энэ аж ахуй нэгжүүдийн борлуулалтын асуудал дээр та бүхэн мань онцгой анхаарч одоо гадагш нь гаргах экспортлох энэ боломжуудыг нээж өгөхгүй бол ирэх хавар тарайлт хийх компани юу нэ одоо хэр олон байгаа бол тоо. Надтай энэ төвийн бүсэд тарайлан эрхэлж байгаа хүмүүс ч энэ талаар бас мэдээллүүд ирүүлж байна. А би орон нутагт одоо хинтийн хойдлын сумдаар явахч гсэн борлуулж чадахгүй байна яанал гэсэн ийм хүмүүс. Одоо нөгөө 3% хүүтэй зээлүүдэд төлөх хугацаа нь болчихж байгаа юм биш үү? Тэг ингээ маш хүнд байна. Хэрвээ энийг ингээд давж гарч чадахгүй бол ирэх хавар юун тариалттай мантай гэж байгаа шүү. Тэгэхээр нөгөө ирэх хаврын тариалтын асуудал чинь үндс суурь нь одоо байгаа аж ахуй нэгжүүдэд дэмжих юм билээ шүү дээ. Тэгэхээр надад экспортын боломж болцоонуудыг нэг дөрвтэйхэн шиг нэг тал дээр хурдхан шиг ажиллаж өгөөч. Энэ яамт хамгийн газрынхны нөгөө судална гэдэг үг бол одоо тэгээд их л одоо хэцүүл сонсогдт юм да. Яг ийм л зүйл ярьж ил одоо судлал гэж яриад байгаа одоо бүү мэдээ юу болж байгаа. Тэгэхээр энэ тарайлан эрхлэгчтэй бас бид бас бодохгүй бол болохгүй шүү. Ирэх хавар анч зоохгүй болчихгүй дээ гэж ингэж бас бодчих. Өөр чирнээс гарч чадахгүй болчихгүй дээ. Гуравдугаарт би энэ шудраг урсгалтай хэрэглэгчийн төлөө газар энэ мэдээлэл дээр юмнуудыг нь харахаар дандаа энэ даргын үүрэг гүйцэтгчүүд байгаад байгаа юм даа гэж ингэж харж. Тэгэхээр та бүхний хийх ажил энэ инфляци ийм өндөр түвшинд байгаа ийм цаг үед бол би нэлээн танай байгууллагад үндсэн үйл ажиллагаач нь бол нэлээн сайн явахгүй болохгүй. Тийм учраас энэ байнгын хорооны зүгээс энэ шудраг урсгалтай хэрэглэгчийн төлөө газрын энэ төрийн захиргааны албаагчид бид юм уу тэр холбогдох хуулийн дагуу одоо яаралтай шийдэх энэ асуудлыг бас яриул яасан юм бэ гэж ингэж бас хэлэх гээд байна. Одоо ингээд инфляцид гурил нөлөөлж үзэл магадгүй шатхуун нөлөөлж эхэлнэ шүү дээ. Чуулганы хуралдаан дээр Уул Уурхайн сайд Ганбаатар сайд юу гэж хариулсан гэхээр Оросоос орж ирж байгаа бензин шатхууны үн бол 930 байсан одоо 850 руу орж ирж байгаа гэсэн ийм зүйлийг ярьж ин л шатхуун түгээх станцууд дээр за орон нутгад бол үн нэмэгдээд очичиход байгаа. А бүгд нэрнээс хотод орд улсаас бол одоо бас араа үнэтэй одоо 1090 долллараар авч байгаа гэж. Тэгээ энэ болгон ч бас л инфляц нөлөөлөд инфляц нэг оронтой тооруугаа орно гэж байхгүй дахиад юмний үн өсөхгүй. Тэгвэл энэ баахан цалин дэвтрийн нэмэгдэл юмнууд чинь бүгд үнс болно шүү. Тийм учраас энэ шудраг өрсөлдөө хэрэглэгчийн төлөө газрын энэ одоо үйл ажиллагаагаа хэвээ явуулах хууль заасан үүргээ биелүүлэх боломжоонуудыг нь бас хангаж өхөн зүйтэй юм уу?